Эзэн хааны ханыг барайд боон босглоо. Энэ бол Монголын хөгжлийн шин гарц гээд энтергээд байсан яасан. Хятадын хөрөнгө оруулалттай хятад эзэдтэй компаниуд бондын мөнгөөр ч зам тавиад байна гэх юм. Монголын компани зам тавьчихж болдгүй юм уу? Эсвэл тухайн компаниудын хувьд өгч авдаг дээрээ тохиролцож болдог болохоор замын ажил тийм шаргу байна уу? Шинжаан шин пан нэртэй компани төрийн нэрийн өмнөөс зээсэн мөнгөнөөс авч эхэллээ. Харин монголчуудын хувьд өнөөх тавьсан үрийг нь ирэх жилээс төлнө. Хэдэн ч замын ажлыг авчихсан юм. Шинжаан шин пан гэдэг компани нэр л тууж явна. Дээрээсээ их хэм датастай байж мэдэх тус компани талаар тодорхой мэдээлэл алга. За тэгээ замын ажил дээр задарсан мөн хятадын компаниудыг оруулаад зогсохгүй өнөөх ажлууд нь үр хугацаанда дуусахгүй болчихж байгаа гэх асуудал байх юм. Мөнгөгүй болж уутныхаа амсрыг буруугаан харуулад эхэлсэн сурагтай. Тэгэхээр одоо энэ жилийн хувьд замын ажлуудыг дуусгах гал алдахгүй байхын тулд ганцхан хэрэглэх арга бол өрийн босгоо нэмэгдүүлэх явдал болж хувираад байна. Уг нь бол нөхдүүд баригдсад дэлж байгаа хөлөмгийн баярыг үлдсэж санаатай. Эхтэйхэн тууж явсан ч өнөөх нь баригдаад ирэхээр нууцаар чимээгүй явсан. Дахин ертөнцид шуугаан дэрсэн өнөөх хэргийн талаар ард нь үлдсэн ардын намынхан харин тэдний бүксийг ухаад эвгүйхэн байгаа. За тэр яг үгэд л өнөөх баригдлыг зөрсөн хотын хурлын төлөөлөгчдийн ирэхээр нь явсан зардлыг нь төсөвт нь эргүүлэн суулгах юм болсон. Зөв энэ дээр тодорхой тайлбар ярих ч юм уу шалтгаан тоочих юм байхгүй. Энэ бол шууд миний алдаа. Одоо нартайгаа яаж засах уу гэдэг асуудал бол өөр хэрэг. А юуны төрөнд энэ явсан хүмүүс ер нь 18 биш 9 хүн. 18 төлөөлөгч 9 төлөөлөгч явсан л да. Бүгдийн аргамчийг бол авнаа. Ер нь энэ үйл явдал бол надад болоод иргэдийн төлөөлөгчдөө бол томоохон сургамж боллоо гэж бодож байна. А бас магадгүй бусад төрийн болоо төсвийн байгууллагын шийдвэр гаргасан бас сургамж болсон байхаа л гэж бодож байна. Барьцил явсан манаа хидэж байнд ч үгүй бандланд ч үгүй болж байх шиг байна. Хөлөмгийн хамгийн муу баг гэж байгаад л хөөрхийн нөхтийг баалж өгсөн. За тэт хөлөмгөө бол тоглоогүй. Төрийн мөнгө зардагдсан явдалтай хүлцэл өчөж байна гэж ирээд хотын хурлын дарга өөртөө буруугаа нэлцааж байна. Төсвийн болон төрийн удирдах албан тушаалтнуудад иймэрхүү байдлаар сануулга болвол сайнсэн. За дуурын театр жохомдоо юу болоод байгааг нь мэдгэдэхгүй нэг зүйл болоод л байна. Эрүүл мэндийн сайдын төрийн нэрийн бичгийн даргатайгаа муудалцаад гимтлийн эмнэлгийн даргын томилгоог бужигнуулсан адил юм болж байгаа сурагтай шүү. Оюун гэрэл сайдт нь ч төрийн нэрийн бичгийн даргатайгаа муудаад эхэлсэн сурагтай. Уг нь бол урлаг соёлын газруудыг төрн дэмжиж явах учиртай. Төсвийн мөнгөд эзэн суух өөрийн хүнээ томилуулах гэсэн санаархал урлагийн салбарт бас л өрнөж байна да.